За, эндээс хоёр хөлөө дээшээ тааз руу өргөлөө, амьсгал ав гарахтаа буулгалаа. 2 3, цээжин бие хөдлөхгүй, 4 5 6 7 8 9 10 11 12. За, өвдгөө тэвэрлээ, амрыг, гүнзгий амьсгал аваа гаргая. За, эндээсээ дээшээ өндийж ирээд суугаа байрлалд ирээ. Хоёр гараа урагшаагаа сунгалаа, амьсгалахдаа нуруугаараа бөөрөн хийлээд урагшаагаа сунг аваад нуруугаа өргөлөө. 2 3 4 5. За, эндээс бүгдээрээ нуруугаараа буцаа доошоо гарч хэвтэнэ. Хоёр хөлөө дээшээгээ болголоо. Баруун хөлөө унгаалаа, зүүнийхөө унгаалаа. Хоёр хөлөө солбоод унгаана. 3 4 5 6 7 8 9 10 11 12. За, өвдгөө тэвэрлээ. Нуруугаа суллаа. За, гуйны хараас барьж авч байгаа нурууныхаа доод хэсэгт массаж хийгээд урагшаа хаашаа өнхөрлөө. Эндээсээ бүгдээрээ дөрвөн хөл байрлал руугаа буцаад ирье. За, эндээсээ гидсээрээ доошоогоо харж хэвтээд хоёр гараа маадныхаа буланд авчрахтаа амьсгал аваад цээжээ сайхан өндийлөг, амьсгалаа гаргалаа, доошоо буулгалаа. Аваад өндийлөг, амьсгалаа гаргалаа, доошоо болголоо. За, 3 4 5 За, хоёр гараа матныхаа хажуу талд тавилаа. Баруун гар зүүн хөлөө дээшээ өргөлөө, буулгалаа. Баруун гар зүүн хөл 2 3 4 5 6. За, нөгөө талтаа аваад зүүн гар баруун хөл хоёроо өргөлөө. 1 2 3 4 5 6. Дээшээ өргөлөө, амьсгалаа гаргахдаа буулгалаа. Хоёр гар цээжний хажууд. За, эндээсээ бүгдээрээ биеийнхаа баруун талаар харж хэвтлээ. Баруун хөлөө дээшээ өргөлөө. Зүүн хөлөө дээшээ өргөлөө. Тойрог зурлаа. Ташааных үеэр 3 4 5 6. Бүгдээрээ нөгөө тийшээ тойрог зурна. 1 2 3 4 5 6. За, хоёр хөлөө нийлүүлж байгаа баруун хөлөө сайхан дээшээ ташааныхаа дотор талыг сунгалаа. 2 3 4 5 6. За, хөлөө суллаад бүгдээрээ биеийнхаа нөгөө талаар харж хэвтээ. Баруун хөлөө ташааны хэмжээний зайтай өргөлөө, дотгошоогоо тойрог зурна. 1 2 3 4 5 6. Нөгөө тийшээ 1 2. 3, 4, 5, 6. За, хөлөө суллаад нөгөө талынхаа хөлийг сайхан сунгана. 1, аваа дээшээ, 2, хөл шулуун, 3, цээжин буй хөдлөхгүй, 4, 5, 6. За, хөлөө суллаад эндээс бүгдээрээ буцаад дөрвөн хөл байрлал руугаа оръё. Эндээс бүгдээрээ баруун гар, зүүн хөл хоёроо сунгалаа. Амьсгал гаргахдаа товшлоо. 2, 3, гар шулуун, хөл шулуун, 4, 5, 6, дээшээ. За, эндээс нөгөө талдаа позо давтна. Зүүн хөлөө сунгалаа. Баруун гарынхаа зүрээр сунлаа. Аваад дээшээ гаргалаа, доош, 2, 3, 4, 5, 6. За, эндээс ташаага дээшээ өргөөд нохой байрлал руу оръё. Өөрийнхөө хөл рүүгээ алхаад нуруугаа бөөрөн хөлөө дээшээ өндийгөөд босоод ирье. Амьсгал авахдаа гарынхаа үзүүр ирж дээшээ сунлаа, амьсгал гаргахдаа mat ныхаа урагшаага алхаллаа. Plank pose барьлаа. Эндээс бүгдээрээ хоёр өвдгөө ширээ байрлал авчираад, за, өвдөгчин газраас хөндий байгаа. За, хоёр гараараас өөрөөс түлхэн, хоёр гарынхаа шуун дээр ирж болно. За, тэгээд барина, core оо сайхан мэдрээд буцаад хоёр хөлөө хойшоогоо жийлээ. Plank руу орлоо. За, шуугаанаасаа өөрийгөө сайхан түлхэн, өсгий рүүнээсээ сайхан өөрийгөө түлхэн. За, амьсгал гаргахдаа хойшоо, ташаа хойшоо, child's pose, хүүхэд байрлалд амръя. За, эндээс ташаа хойшоо буцаад down dog, амьсгалаа аваад дээшээ бие өргөлөө. За, амьсгалаа авахдаа урагшаага хоёр гараар алхлаа, plank руугаа ирлээ. Хоёр өвдгөө ширээ байрлалд авчирлаа. Баруун өлөө чанх хойшоо сунгалаа, өвдгөө нуугалж агаад баруун тохоондоо авчираад товшлоо. Амьсгал аваад хойшоо сунга, гаргалаа, зүүн тохоондоо авчираад товшлоо. Аваад хойшоо сунга, хамар доороо ирлээ. Нөгөө хөдлөлийнхаа өвдгийг өргөлөө. Core оо сайхан мэдэрнэ. За, өвдгөө нугаллаа. Хойшоо хөлөө сунгалаа. За, эндээс позо нөгөө талдаа зүүн хөлөө хойшоо сунгалаа. Өвдгөө нугалж байгаа зүүн тохоондоо авчирлаа. Аваад хойшоо сунга, амьсгал гаргахдаа баруун тохоондоо авчираад товшлоо. Аваад хойшоо сунга, хамар доороо авчирна. Нуруугаараа сайхан бөөрөн хилнэ, баруун өвдгөө өргөнө. За, эндээс хөлөө суллаад ташаа хойшоо хүүхэд байрлал руу оръё. Амръя.